Тэгээд сайн байцгаана уу үзэгчид ээ. Тэгээд дахиад нэг жишээ цуврал хийж. За, энэ цуврал маань Herobrine-тэй цуврал байгаа. Тэгээд ганцхан Herobrine-тэй цуврал, тэгээд хэдүүлээ ингээд Herobrine-тай юу тоглох нэ. За, нэрийг юу гэж үзэх үү? Herobrine-тай. Чон гэвцэн үү? Бараг чон гэвцэн. За. Ингээд эхлүүлье. Herobrine чон. Энэ ингэж гарч. Энэ монголчуудын одоо гэм биш заналдаа баярлахаараа зогсохоо мэдэхгүй юу болоогүй гэж юу юугүй тулаал ирнэ штэ. Монголчууд дандаа ингэж юмыг тулгаж идэх байхгүй заваан. Тэгээд тулгаад оочирлоод хэрүүл уруул үүсгээл улаан ногоон оочир болохгүй штэ андаа. Одоо энэ ингээд ядаж буузаа хөлдөөгөөд ингээд бэлтгэн бэлдээ тавьчихвал бид нарт амар тийм үстэй. За, манайхаан энийг Herobrine төрүүлэхдээ энийг заавал тавих ёстой гэдэг байхгүй юу? Нөгөө нэг тэгж байж нөгөө нэг Herobrine гарч ирдэг. Тэгээд одоо гарч ирсэн. За, тэгээд шөнө болохоор гарч ирнэ гэсэн. Тэгээ мод нь. Тэгээд би сая критикээс энийг барьчлаа. Тэгвэл яах гэж тэр модоо суулгасан те? Гарч. Энэ монголчуудын одоо гэм биш заналдаа баярлахаараа зогсохоо мэдэхгүй юу болоогүй. За, энэ цуврал байж магадгүй шүү заа юу. Монголчууд дандаа ингэж юмыг тулгаж идэх байхгүй. Тэгээ би бүр сүүлдээ бүр чадахгүй болохоор кредит энэ тэр ороод netherite энэ тэр хувцас авал та нар битгий гайхаарай зөө юу гэж. Ингээд бэлтгэн бэлдээ тавьчихвал бид нарт амар тийм үстэй. Чи одоо мангар юм уу, тэнэг юм уу, өстөө солиотой толгоонд сумтай юм уу хөөе? Та бас нэг сарын дараа болох баярыг одоо эхлэхдээ яад юм? Өсөө чи бууз мууз. Тэнэг юм чи. Бүхэл бүтэн нэг сар гэж юу яриад. Би чинь бүтээтэй шүү дээ. Ойлгож байна уу? Наа чи яахгүй. За, орой болох учраас хэдүүлээ газ гэр барина. Тэр болон цэвэрлэнэ гэж зөндөө ажиллагаа найдсан. Чи та гурав реклам реклам үзсэн үү? Тэр цагаан сарын рекламууд гараад эхэлсэн байлээ шүү дээ. Тэ? Аль экспо, аль үйлчлэл худалдаа биднээс худалдсан уу? Худлаагүй. Худлаагүй чи. Тэ? Дээд бэлдсэн үү? Бэлдээгүй. Дээд хувцаснараа бэлдсэн. Өө за. Тэр оноо цэвэрлэхгүй юу хийж байгаа юм бэ чи? Оо за. Бүр ийм болчихлоо. Ой, чи яаж байгаа? Энэ гэр орон цэвэрлэх ямар аймар юм бэ гэр орон. Юу гэсэн үг юм өөр цэвэрлэх гэж. Хоолнууд идээл та өлсөж үхлээ шүү дээ чи. Юу ийц чи? Хоёр өөртөө нэг хоол сонсож байгаа. За. Очоод тэр энийг ойлгох. Одоо урьдчилан гэрээ бэлдээ. Тэгэхгүй бол энэ Herobrine чи бүр нэ Бедрос илэнтэй. Та нар би За, мааза гарч ийн үү та нар? Энэ хараа Bedrock сэлэм энтэй гарч ирдэг. Тийм болохоор эртхэн бэлдээ бэлдээ гэдэг байгаа байхгүй юу? Тийм болохоор би эртнээс бэлдэнэ. Yes. Би нэг жижигхэн хөөрхөн гэр барьчих та. Нэг амбар мамбар тиймэрхүү л гэр барьчих. Амбар шиг те. Нэг жижигхэн те хэтрүүлээд байх чи байхгүй шүү нээрээ. Тэгээ цаашдаа нетрод метродтай болох үедээ гэргүй л байл дөө. Нетродтой болчих юм бол хэдүүлэнд гэр ерөөс ирэхгүй алцаал явчихна. Амьсгалтай. Хоол идэж байгаа. За, юу юм бэ? Юу вэ? За, сайн сайхан юу юм тоглоод байна. Сайн уу яана? Сайн уу? Та хоёр чи сайхан. Яаж? Ямар удаа ирлээ? Түгжирлээ. Манайхан ингэсэн. Би өнөөдөр үзэхгүй тоглоно та хэдтэй. Тоглоно шүү дээ. Юу вэ? Ой, бичлэгээ гайтал. 50 чулуу. 50 чулуугаар хэдүүлээ энийг хийнэ. Би сая баахан чулуу муу идсэн. Одоо чи шил олох хэрэгтэй. Йоо. Газ арай олохоос өмнө. За шилэнд явсан хэдүүлээ. Ой, би чи. Хаана? За. Хаана? Хэдүүлээ Herobrine харах уу? Herobrine төөрөж байгаа. Яна. Төрөх ёстой доо. Орой бүрэн төрнө гэсэн. Яна Herobrine алуулчих уу дээ. За, сайн байцгаана уу бүгдээрээ зуныг дугуйтай сайхан өнгөрөөцгөөв үү? Та бүхэнтэйгээ удаан уулзсангүй. Бүхэл тэр бол зуныг сайхан өнгөрөөдөө. Бүхэлгийн хувьд гэх юм бол энэ зоосон Өө чи түүх юм автчихсан. гэвэл чи ажилд орсон мэргэжилдээ маш их хичээнгүй байгаа. Наас хэдүүлээ гахаа махаа алаа гэж удахгүй түнэ л. Даргатай учир нь гэвэл би найз охинтой болсон. Тэгээд Түнэ л. Одоо би найз охинтойгоо хамт амьдрахаар болсон. Тэгээд энэ талаараа хэлээгүй байгаа. Одоо гэр лүү би одоо бүхэл найз охинтойгоо амьдрах болсон талаар хэлнэ. Тэгэхдээ гайгүй байхаа цаа чи одоо ажил төрөлтэй болсон. Тэгэхдээ ойлгох гэж бодож байна даа. За. What the fuck? What the fuck are you? Бүх модуудыг үсээд харин авсан байдаг юм ус гэж. Болио бороо. Болио. Болио бороо. Болио. Болио бороо. Болио л та. Юу вэ? Лаг компьютер ш наа чи тийм. Yeah, my God. Бололтоо Herobrine. Хэдүүлээ дахиад эхэлчих үү? За болиостой худлаа ярьж байгаа юм. Одоо бай зүгээр ахalna. Жинхэнэ одоо тоглоом. No. Одоо чи тэгээд яаж амьдрах гэж байгаа юм? Яа тийм тэгээд амьдрах. Үсэн газараа очиж болохгүй л байх л та тий. Үгүй болохгүй андаа. Удахгүй тэглээс би хэмжээнээс чинь удахгүй тэгээд. Та энүүгээр а энд байна штэ. Гэхдээ чи ямар тэнэг юм бэ? Ямар дүр юм бэ? Ямар амьдралын ухаангүй. Наа чи тэгээ байрны түрээс мөрөөс чи явж өгнө штэ. Тэгээд болно штэ чи чинь юм. Болохгүй. Наадах буцаа буцаа. Яа, эдэрний модыг зүгээр алдсан байдаг ш. За дахиад эхлэе дөө мэн. Та нар тэгээ лайк болон subscribe дараарай да. Тэгвэл миний тоглосон айсан хэрэг ямар ч байхгүй болчихж байгаа байхгүй юу? Та нар хэврээ subscribe дарчих юм бол мундаг хүүхэд болно. Мундаг биш болно. Дахиад эхлэе дөө. Тэгээд эхлээд сүхийнэ. Хоош компьютер гүйсэн. Чи хуржуул яах вэ? Яа, за уучлаарай. Хэдүүлээ сайн модоо зүйлээ. Хардкор хийх үү яах вэ? Болио бороо. Мэн чи амьдралгүй хөөн. Би 10 настай гүйжин бороо. What the fuck? Петро сэлэмтэй явж идэг ш. Oh my God. Нэн чи чамайг төрүүлсэн штэ андаа. Нэн чи юу хийсэн шүү. Чи яагаад дайрахгүй байгаа юм? Йоо ёо. Тоглосон хэрэг ямар ч байхгүй болчих байхгүй. Худлаа нүдний хараа муудуулаа нагаа. Яа яа яа. Саяны үс рүү үсэрчиж болох юмсан л гэхдээ гарах гэж явж. Ээ мэчин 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 л та мэч менчин сугоо менчин сугоо менчин сугоо штэ. Би нэг одоо үзүүлээд өгье л дөө. Зүгээр ээ. Зүгээр. Зүгээр. Яа. Round 1 хийл та. Round 1 үнэхээр хиймээр байна уу? Round 1 үнэхээр хиймээр байна уу? Одоо нэг үзүүл. Үзүүл. Саяны Herobrine гараад ирдээ. Хэнтэй Herobrine. Яа, одоо ингэж зомби ч барж чадахгүй мэдээ. Гэж. За өнөөдрийн бичлэг энэ хүрээд дууслаа. Бичлэг таалагдсан бол энэ явах гээд хэрэг. Мэч гоё. Мэч гоё. За мэч худлаа тоглосон ба худлаа ба. Оо за. Даваар ороод өгчтэй. За өнөөдрийн бичлэг энэ хүрээд дууслаа. Бичлэг таалагдсан бол лайк дараарай. Та нар зүгээр Herobrine харуулах гэж л энэ видео хийсэн юм аа. Та нар зүгээр Herobrine харах гэж л видео хийсэн юм аа. Тэгээд лайк, subscribe. Bye. Boom..